Улаанбаатар хотод өнөөдөр бас богино болон богино хугацаанд бол хийх ажлын төлөвлөгөөнд энэ төсвийн гүйцэтгэлээр орж иж байгаа их усрүүд автобусны парк шинжилгээ бид нар бол 100% одоо шийдэж орж байгаа. 1210 автобус одоо 10 сарын 15 гэхэд бүгд одоо парк шинжилгээ хийгээд маршрутын дагуу чиглэлдээ гарч хотын иргэдтэй үйлчилнэ. За мөн одоо Улаанбаатар хотод анх удаа бонд гаргаж байгаа. Энүүгээр бид нэр одоо дуусаагүй сургууль цэцэрлэгийг одоо бас ашиглалтанд оруулах ийм одоо их усрыг бас гаргаж оруулахар засгийн газрын хуралдаанаар тогтоол хэлбэрээр одоо оруулахаар одоо бэлдэж боловсролын хамтаа хамтраад за хотын одоо холбоос самуудыг дахин одоо холбох ажлыг бас давхар хийх гэж байна. Улаанбаатар хотын одоо утаа агаар өртөө бохирдлыг бууруулах дээр бид нар онцгой анхаарч энэ удаад бол одоо бас томоохон хэмжээний төсөл төлбөр хэрэгжүүлэхээр эрчим хүчний яамтай ярилцаад ойлголцоод одоо дахиад бас тогтоол хэлбэрээр бас оруулах гэж байна. Гэх мэтлэн богино хугацаанд бол энэ төсвийн хөрөнгө оруулалт, за бондын одоо хөрөнгө босгож богино хугацаанд энэ жил жилийн улсын төсвүүдээр одоо 40-оос 30-аас 40%, 50% одоо үйл ажиллагааны зардал, за ханшийн өөрчлөлтөөр төсвүүдээр байнга ачаалал авч ирдэг байсныг энийг бид нар эдийн засгийн үр ашгийг бас наашлуулах юм тооцооллыг бол одоо манай мэргэжлийн байгууллагууд буюу хариуцж байгаа дарга нь бол гаргасан.